С Internationales компани жил бүр авилгын индексээ гаргадаг. Өнгөрсөн 2011 оны жагсаалтаар Дэлхийн 183 орноос Монгол улс 120 дугаард бичигдсэн байдаг. Энэхүү жагсаалтыг харахад Монгол улс авиलग хэл хавуулд нийгмэн живсник харуулж байгаа хэрэг юм. Уг нь монголчууд дэлхийд иньхүү сүүл мөшгөн хэл хавуулын туранд сүлжигдгэ дэлхийгэр нэг зарлахаас өмнө авилгад тэмцэж эхэлсэн улс. Ялангуяа загас толгоноос мууддгийг санаж төрийн төшөөдсөө эхлээд төрийн тусгай төрийн захиргааны албан тушаалтнуудын хөрөнгө оруулга олон нийтэд ил тод болгон авилгайг толгоноос нь тэрхинаас нь тас цохно хэмэжвүлээ. Гэвч өнөөдрийн хүртэл үргэлж ардаа асуултын тэмдэг үлдээдэг хөрөнгө оруулгын мэдүүлгээс нь болоод шалгасан гих нэг ч ирхэн дуултсангүй. Угтаа хөрөнгө оруулгын мэдүүлэг гэдг нь хэн ямар ху их үсрээс хідэн төөрийн орлого олж байгааг нь олон түмэнд нээлттэй болгосон хэрэг. Гэвч Монголд төрийн албан хаагчийн цалингаас өрлөггүй нөхд төрөөс тэр бүмтэн болж төрөл байгаа нь өнөөх авиलग гихчит бүр мөсөн мэрэгдэд сууж байна. Тэрч бүхэл төшөөд хөрөнгө оруулалгын мэдүүлгийг хошин шог шиг болгоод дуусч байгаа. Үүний жишээ гэвэл Улсын Их Хурлын засгийн газрын гишүүд хөрөнгө оруулалгын мэдүүлгээ 1.7 га газарч аваагүй бүр орхорнгүй гэж бичтгэн ард түмэн цагаан цаас түүн дээр юу ч хийж болдгийг харуулдаг. Харин заримын хөрөнгөжил ирэх тусам сая саяра нэмэгддэг ч тэд үүндээ огтхонч имзэглдэггүй. Учир нь хөрөнгө оруулагч мэдүүлсний дараа сайндаа сонин хэвлэлэр ганц хоёр чимхүүлээд өнгөрнө гэдгийг сайн тооцсон байдаг. Уг нь бол шудраг хөдлөмрөө гэр бүлийн бизнесээр тэрмөмтөн болсон ч ад үзэхгүй болсон нэг юм ээ. Гэвч тэд татвар төлөгчдийн хөрөнгөөр татур төлөгчдийн хөдөлмөрөөр тэдний ам зөгөгдөх өдрийн талхнаас нь жишмжгүй булаж халаасан түнтил гээж өврөн цулцаалгаж байгаага огтхонч тоолгүй нойр бүтэн явж чаддаг булсан. Төрийн төмний мөнгө ухраас санаа тавих хөнгө учир тэд өнөөдр цагаанда гарн алхаж явна. Тэр чвэ тгээ дахиад ингэж тэрд шургалж төмний төлөө гисн нэр зүйж аяглахтаач сэтгэлн төвдөхгүй кеемдээч бүр ахин дахин сонголт хүч үзэн төрийн төшөө түмний илч болгооч гэж гуйлж гүлднэ. Гэвч тэдний хуурамч багийгнь хуу татвал хим болохыг нь танихд ядах юмгүй юм. Өөрөөр хэлбэл өнөөх төрөө түмэнтэй дапалан байж өгдөг хөрнгө оруулагчийн мэдүүлэгт хитгэн аналіз хийхтэл хаанасаа баяжиж хиний халасыг уснан дорхоно тодордгоо. Тэмсбит улсын хурлаас сонгогдсон төшөөдийн өнгөрсөн хугацаанд төр төмний өмнө мэдүүлж ирсэн тэрхүү хөрнгө орлогын тухай авилахта тэмцэх газар төгсөн баримтуудыг дэлгэж байна. Энэ удагийн дугаараар Нармандх зүгөөс иклэн Дорны талаа сонгогдсон төшөөдийн хөрнгө чинээ хэр зузаарч бил менчнэн хэрхэн өссөнийг цуурлаар хүргэхэр боллоо. Улсын хурлын гишүүн Пүрэвин Алтангэрэл Дорнод аймагс 2008 оны улсын хурлын сонгуульд Дорнодчуудын 13356 буюу 39.48 хувийн саналаар төрийн төшөө болсон эрхэм. Тэрбэр гишүүн болсон жилэх хөрнгөөр уулгын мэдүүлэгтээ хувийн орлогоо 7.3 сая төгрөг байсан гэж мэдгэдэж байсан юм. Тэрч бүхэл улсын хурлын гишүүн болсон даруй та да, тэрбэр улсын хурлын тамгын газрын дарагд орон суудхгүй гэж мэдүүлж байсан цөөн хідгэн гишүүдийн тонд мань хүн багтаж байсныг санах хүн олон байгаа бизээ. Баримтник. Өнөөдр сөний 2008 оны 10 дугаар сарын 26-ны нэм гариг. Тэрээр энэ дугаард тус сөний сэтгүүлчд улсын хурлын гишүүн хэн зөвшөд буудалд амдрах муухай юм блэ гэсэн гарчигтай ярьслагдаа. Надад хотод орон байр байхгүй. Бай. Орон нутгаас сонгогдсон улсын хурлын гишүүний орон сууцны асуудлыг шийдэж өгдөг юм шиг байна лээ. Өргөдлөө өгч өгсөн шийдэд өгөх бах. Сайн нэг хэсэг зөвшөд буудлаар амдırlа шүү дээ. Их зовлонтой Орой буудалд очихоор гişüünüüхийн тэмдгийг авч халаасалч хаад орж байгаа юм чинь үнэхэр санаа зомоор улсын хурлын гişüн хүн зөчд буудлаар хоноглож явна гэж бодохор муухай юм байна лээ шүү. Саяханас нэг айлын байр хүлсэлж суухулсан. Хотод өөрийн байргүй 5-6 гişүүн бий гэж дуулдсан. Димбэрэл даргатаа бийчлэн уулзаж ярья гэж бодож байгаа хэмээн явсан байдаг. Тэгвэл төмөн олонны буян дундрддаггүй гихчээр байрны дэмжлэг хүлсэн 8 гишүүддээ сонгогчдоосон 50 сая төгрөгийн дэмжлэг үзүүлсэн. Учир нь төмөн олонн нь төшөөддөе тимч харам загансангваа. Төшөөддэй ядаж хотод айлын зайд хоног төрүүлээд яхав гээд төр зангарга харуулсан. Уг нь жирийн нэг албан хаагчд байрны дэмжлэг гэж ийм их мөнгө өгөхгүй тодорхой. Тухайн үед энэ мөнгөөр нэг өрөө байр авахд өлхөн хүрх мөнгө байлаа. Яг үүний дараах жилүүдэд Алтангерэл гишүүн хөрөнгө оруулгын мэдүүлэгт нэг орон сууцтай гэж тэмдэглэснэн өнөөдөр түүхийн баримт болон үлдсэн үлдсэн гэж өнгөрсөн цагтэр тоддохын учир эрхэм төшөө мэйн өнгөрсөн жил огт орон сууцгүй болсноо зарлах нь тэрэ. Өнөөхний орон сууц хаачваа. Орон сууцаа зарна уу, өрнө үү, манд бол хов хүний ху л ирэх. Гэвч тэрээр зайсан дэх 3 давхар хаусны хаталар огтхонч ам нээсэнгүй. Өнөөдрөө зах зээлийн үнээр гурван давхар хаус ямар хүн үнтэйг хинч мэдэн гítэл 50 саяын дэмжлэг хүсч жилийн 7.4 сая төгрөгөс орлого нь эхэлж байсан хүн үнтэй хаусыг хэрхэн яаж авсан байх вэ? Улсын хурлын гишүүн Зайсандык хаусаа хэрхэн авсныхаа талаар таг нууцлсан шигэ хувийн орлого нь огцон өссөн талаараач ам нээсэнгүй. Гэвч хувийн орлого нь гинт төснөйг 2009, 2010, 2011 оны хөрөнгө орлогын мэдүүлэг нь ямар ч тайлбар шаардахгүйгээр нотолж байна. 2009 онд 9.4 сая төгрөгийн орлоготой байсан төсөө мэн 2010 онд 10.1 сая харин өнгөрсөн жил 30 сая 600 мянган төгрөг болтлог огцм өсчээ. Жи. Жилийн дотор хувийн хэн орлого 2 дахин өсснө гэдэг бол гайхамшиг гихэс өөрөөр тайлбарлах нь илүүц биз. Мэдээж үүнийг Алтан гэрэл гишүүн авилах та тэмцэх газар тайлбарласан болов уу? Манай гэр бүлийнхээ гишүүдихээ 2011 оны орлогыг 11 сая 65900 төгрөг гэж бичсэн байна. Тэгээд зөксөхгүй үйлдвэрчилгээний зөвлөлтөөр ямар нэг барилга объект эзэмшдэггүй хийжээ. Мөн тэрээр бүхд өнөх улсаас өнгөөх гадраач аваагүй гэж бичсэн байх юм. Баримт хоёр. 2006 оны 11 дуусаргийн 8-ний өдөр Улс их хурлын гишүүн Алтангирэл Дорнод аймгийн Ардчласан намын хорооны дарга багта номер 28 дугаар тушаал гаргаж Ардчласан намын мэдлийн газарт баригдсан 78 м квадрат талбай бүхий 3 г гаражийг иргэн Алтангирэл газрын хамт эзэмшиж байгаа бөгөөд худалданж барцаалагдсан нөхцөлд газрын хамт шилжүүлэх болно гэж цагаан дээр хараар тодос тод бичсэнийг үзэгч та харж байгаа биз. Тэгэхээр Дорнод аймгийн Ардчласан намын дарга багта өөртөө цохол хийгээд намынхаа эзэмшлийн газрыг хөвдөө авсан болж таархна хамгийн <sham> сонирхолтой нь өнөө хөрөнгө оруулагчийн мэдүүлэгт тэ, 1.7 га зэрэг авааггүй хэмн уланцай мэдгцэн нөхөр нутагт 78 м квадрат газрын 3 машины гаражин хамт хавдарсан байх юм. Гэхдээ хэрлэн сумдах газрыг нь эрхэм гişүн нутхийнхаасаа нууц чадахгүй дээ. Тэднийд ч дорнодын ард часан намынхан эрхэм гişүний өөртөө цохолт хийж лооёрдож авсан газрыг эргэн төлүүлэхийг шаардаж улсийн хурлын ёс зүйн хоронд өгсөн байдаг. Гэвч энэхүү хулганы баригдахаас өмнө мань нэр амжаад тэрхүү газрын барицаанд тавиад 67.5 сая төгрөгийн зээлийг авсан байдаг. Баримт дүрдийн 2006 оны 11 дугаар сарын 8-ны өдөр Палом овогт мөнх төрөөс Хэрлэн сумын 60 дугаар багт улсын бүртгэлийн тг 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 1832 тгник тг 611 тг тг 50 60 дугаартай хувийн автогражийг birtзалын зээл авсан байдаг. Харин өмж хулгайсан хэрэгэнд баригдсан тул алтан гэрэл гишүүн Гадра эргүүлэн өгөх тө өнөөдөд зээлж төлсөн байдаг. Гисэн хэдий ч тэр зүйлийг эргүүлж төлсөн 67.5 сая төгрөгийг хаанаас хэрхэн олж өгвөө гэдэг асуудал хариулт нэгсэр baina. Гишүүний ядуу хосон, ард түмнийхээ төлөө гүйсэр байгаад хөрөнгөч цуглуул чадаагүй мэт харагдах гисэн ядруухан жүжиг ингээд дууссангай. Тэрвэр хөрөнгө оруулагчийн мэдүүлэгтээ хөвдөө автомашинггүй хаанч газар эзэмшдэггүй элдв консесс лицензгүй бас ямарч компани хувьцаа эзэмшигч биш гэж мэдүүлж ирсэн байна. Харин 4.2 сая төгрөгөөр үнлэгдэх 8 толгой мод малта хэмнэн мэдүүлсэн байх юм. Өнөөдөр Монголд төрийн хүм байтуга нийгмийн даатгала төлдөг хин бүхэнд 100% лизингээр машина худалдаж авдаг болсон Гэтэл Монголын төрд хамгийн өндөр цалин авч байгаа төшөө лизингээрч болтогоо машин олж ун чадахгүй байгааг өрөвдөхү эсвэл гүдсгэн ир байндаа гэж өмөөрхө. Эсвэл хүүхдүүд нь авдаг хөл залгуулдаг юм болов уу? Учир нь эрхэм төшөөгийн хүүхдүүд Toyota Land Cruiser 200 маркийн тансаг унаа хүлэглэж дахилтгийг нь дорнод чуудас захийн хүн хилдэг юм бilé. Эрхэм гişүүн гинт гинж баяжсан мөнгөний ундраг нь хаан байгааг авлигта тэмцэх газрынхан олж шалгсан болов уу? Бүгнүн үеийн араас хөөцөлтөд тим чих цаг зарж тарих толгой гашлахар хэрэг биш байлаа. Учир нь тэрний хувийн жилийн орлого 3 дахин мөсч орон сууц хаавуусар сольсноос ихсэн тэрхүү их хөрөнгө хизээ бий болсон бэ гэдг нь улсын хурлын гишүүн бүрийн багцад олгодог мөнгөт холбоотой байлаа. Баримт горов. Улсын хурлын гишүүд орон нутгийн хөгжлийг дэмжих зорилгоор Монгол улсын шадар сайдын багцад туслагдсан хөрөнгө оруулалтар Дорнод аймагт олгосон зээлийн тайлан. Үүнийг харахаар үзэгч танд жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжлэв биз гэсэн сэтгэдэл төрөхгүй за. Харин түүнийх сайн мэддэх орночууд эдгээр компани хүмүүсийн нэрийг харахад л хөрөнгөө хинд юунд зарцуулсан бэ гэдэг нь тодорхой харагдах бизээ. Улсын хурлын гишүүдэд тооригтой хийх хөрөнгө оруулалтын багц гэж хагас тэрбум төгрөг хуваарилаг. Энэхүү мөнгөөр улсын хурлын гишүүн 2009 он жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжин химэх сүртэй уран дундаа баг хүүхэнд мөнгө зэйлүүлсэн байна. Тэхэр эрхэм гişүүний жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хэмээн өгсөн тэр сайхан сэтгэл цаана зээл бүтээж өгсөний 10% авах тохироотой жүжигвэж магадгваа. Бүр тодруу бол орон нутгийнхаа хөгжлийг дэмжих мөнгнөөс 500 сая төгрөгийг өөрийн хідэн нөхөттэйг зээл нэрийдлэр тавиад туусныг яалтав билээ. Тухайлбал өөрийн дотны тайран хүрээлэлцэд улах загсны аж ахуй эрхэлдэг хөх мандал нуур хөвцөд компани захирал гомбгүрт 45 сая Дорнод аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Дорныг Canon хвхцэд компаний захирал Дин Батд 95 сая, Цэцэгмаад 40 сая, Архны үйлдвэрийн эзэн Гилжинтэд 90 сая. Дорнод аймгийн онцгой байдлын газрын нөөцийн дарга өөрийн тутны хүн Vacuum Химэх Ганболтод 40 сая төгрөг тус тус өгч өөрөө 10 хувийн авсан гэдгийг захийн хүн ярьж байх юм аа. Монгол улс архичхан гар дүржвэн. Өнөөдөр арх хэрэгчдийн тоо дээ зэрэгт их хүч насны хувьд залуужиж эд хийж бүтээдэг насан дээрээ яваад залуус архичин гисн нэр зүйж нийгэмээс тусгаарлагдсан амьдрч байна. Харин Монгол ирийн тэр сайхан орн зайд хятад хүм байшин гин барайд замыг нь тавиад хотод н ороод хоймортон суугаад хоолыг нь хийж өгдсөна гэвч Монгол хүний энэ дөрөөтлж байгаа архиталтын эсрэг улсын хурлын гишүүн Алтангирэл төрийн төвшингийн ноён Нуру уужим тэмнэн сэтгэлэр хандхийн оронд зөвлийн 10% төр тоглсон шиг архины бизнесийг цэцгэлүүлж сууна. Гэтэл Дорнод аймаг Дорнотчуудын амьдрал өдрөөс өдрөд хэрхэн дөрөөтж байгааг статистик баримтар харуулъя. Өнөөдөр Дорнод аймагт ажилгүйдэл 12% хүрчээ. 2009 онд ажилгүйдлийн хувь 4.8 байсан бол 2010 онд 4% 2011 онд 7.6% болтоло өссөн байдаг. Хөдөлмөрийн насны хүн амын тоо 3.2% зур буурсан байна. Дорнод аймгийн хүн амын дунд халдвар төвчин 22.4% өссөжээ. За 2000 за 5 оны үед за Дорнтой аймгийн хэмжээд ажлуудын төвшин бол за улсын дунджид бол 5% байдаг. За манай аймгийн хувьд бол 8.6% та байсан. За энэ ийм үед би энэ ажлаг хүлээж авч байсан. За өнөөдрийн төвшинд ажлуулалын төвшин маань аа 11 11.3 болж өнгөрсөн оны 11 11 оны эцсийн байдлаар бол 11.3% болж нэг өөрөлд өссөн байна. За энэвэл ардхгүй. Манай насны ус утгатай байгаа. Тэгэл нэг дэтгэр дэтгэмцэнд ортол тэгэл ажлуулал байхгүй швэ. Яг тэгээ нас хязгаар цааччихсэнтэй ч үү гэж байна. Оо хаахан маахан одоо ямар юм гэнэ вэ? Одоо баахан юм ярьдаг швэ. Арилт төл замраг баснаг уу. Нас хөдөлгөөд л тэгэл арихгүй залах судал хэрэгтж чинь штэ. Ажилгүй ус очод юу хийсэх вэ? Тэгэл гараал нэг ажилгүй усд гараал яваа нэг найдалтдаг нэгэл тэгэл арихт н тэгэл. Арихт байж байгаа штэ. Энд дэ байгаад ажилгүй ус арихтад явж байна. Одоо зүйлүүд эмхэж үтнэх уу штэ. Арих бол чимиг үхэл. Гэтэл тэр чимээг үхэл дорноч чуудын цөнгөх хувийг нэгэн залгиж үүний цаана олон мянган айлын тогтсон сайхан амьдралыг нурааж өрөгчээ. Өөрөөр хэлбэл архины үйлдвэрийзэн гилжинтийн авсан зээл архины үйлдвэрлэлд дэмжин тус компани үйлдвэрсэн архиг дорноч чуудын хідэн ууж үгэр зүрлэмгүү гонихта гэр бүлийн дан хэр чинээндэ тулсныг хэлхийн аргагүй. Үүн дэ дэ түнд нутаг усныхныхаа тухайн мэтэд сэтгэлээ чилэн суух нь илүү цвэц. Ингиж хату хэлснэнч учиртай. Баримт дөрөв. 1996-аас 20 2000 онд Алтан гэрэл гişм Чоболсон хотын дараг бахта мах комбинатын ажилчдын 96 химээ нэрлэгдэг байрны оршин суугчдыг байр цагилгааны төлбөрөө төлөөгүй гэсэн үндэслэлээр цагилгаан дулааныг нь хааж байрыг нь хөлдөж нурааж. Ингээд уг байрны сөрөн дээр баар зочд уудлаа барьж 100 өрхийг орон байргуу болгосонд олон иргэн гомдж яВДэг байна. Тохан ууд яг юу болоод өнгөрснийг өнөөдөр толгой хорууд תח байргуулсан ирэгд ийхүү ярьж байла. Ам дорнтой коммитэд ажиллажгаа 96 гэдэг байранд амтдагч хэсэмээ. Тэр 96д амтдагчгаа тэгээд тоггүй болоод тэгээд паар усгүй болоод паар наагаад. Тэр энэ юучгүй паар усгүй тэгэл хүүтэнд тэр байрнаас гарахаар болсон. Энэ алтан гүл <coughs> гүшэнийг энэ готлон дарга үйлчлэл тэмрхүү асуудал үү. Тэгэл өөрөө тэрудлгүй айлуудын төлөг модгүй болоод тэр айлууд нь гарсан. Тэрудлгүй хат ингээд өөрөө юунд болох теэр баар чигэний газар буудл тэмрхүү барьчаад одоо ингээд бидр л одоо байр оронго ингээ байж ээ. Одоо ингээд завууд нь ингээд